Сайн байцгаана уу? Өмнөх хичээлүүд дээр бид хөдөлгөөнт график дизайн буюу motion graphic design-ы аргачлал, арга техникүүдийн талаар суралцсан бол энэ 7 хоногт бид видео дүрс дээр ажилладаг аргачлал, эффектүүдтэй танилцан хэрхэн хийх талаар суралцах болно. Бидний үзэх сэдвүүд нь motion tracking буюу хөдөлгөөн дагуулж аливаа зүйлийг хөдөлгөх, 3D камер tracking буюу камерын хөдөлгөөнийг тооцоолох, ногоон фонт цоолох ба цэвэрлэж засварлах арга техник дарааллууд гэх хичээлүүдийг үзэх болно. Хичээлүүдээ анхааралтай үзэж дасгал ажлуудаа заавал ажиллаарай. Бүгдд нь амжилт хүсье.